За үйлдвэр даялаар явна гэдэг бол бас тоглоом биш юм байна бурхан минь те. Маш халуун байна. Хоёул удах юм бол соруулах юм байна гарах уу? Тийм байна. Энэ бариад гарч ийлаа те. Тэгээд тоглолцсон юм. Чи дараа ингээд дургуутан гээд аваа. Тэгээд аваач. Тэгээ өндөр даралтын юм усаар эдгээр чинь бүгдийг ингээд шүршээл угаахад бол энэ тоног төхөөрөмж эдгээр өөрсдөө яадагчгүй. Хийгүүлэл яа. Энэ нэг шүршүүлэл үгүй шүү дээ. Зогчдоо тогтмол шүршгүй. Тэгээ би чамд бүргэр хийж өгье. Вау. Энэ сэти бэлэн бүргэрийн махалтай. Аха. Урд нь байс манайх хийдэг байсан. Манайх ч явахтай мах юм гэсэн. Аха. За би чам нэг мэдээд дуулгаа. Бэкон өдөө шүү дээ тий. Бэкнийг монголчууд бол дандаа гаднаас импортоор авдаг гэсэн юм байна л да. Маш их доллар гадагш байгаа урсдаг байсан юм байна. За энийг мах импксийн бэконийг Монголдо хийдэг болж байгаа юм байна. Вау, ямар гоё. Тэр чи нэгдүгээр дараа хямдхан болох бах импортын бүтээгдэхүүнээс хоёрдугаарт бол чанараар огтлох юм байхгүй. За чи салеми Монголд урд нь байсан гэж бодож байна уу? Салеми байсан тий. Байдгүй. Салеми гэсэн нэртэй ямар өндөр тав. За ер нь бол бас салемиг бол юм бэлэг шүү. Салемиг бол яг салеми гэдэг одоо бислэгтэй ч үгүй юм уу эсвэл салеми гэдэг тийм нэртэй монголчууд үйлдвэрлэж байсан салеминд бол байгаа. Яг өөр яг жинхэнэ салеми бол бид нэр импортоор авч хэрэглэдэг байсан. За нөгөөний хатуу шахацсан. Хатуу шахацсан нөгөө нэг юм нэг чиз платер дээр ингээд нэрээ. Тэрийг бол дандаа гаднаас авдаг байсан. Одоо мах импкс яг Австри Герман технологиор ямар гоё тий. Монголд хийж байгаа. Одоо тэр салеми гэдэг чинь бол яг нөгөө технологийн ярих юм бол маш өөр л дөө. Одоо ингээд урдны байснууд бол зөвөр ингээд хатаагаад тэгээд арай өөр технологи. Яг жинхэнэ салемиг бол мах импкс Монголдо анх удаа өнөөдрөөс энэ 7 сараас эхлээд хийж байгаа юм шүү. Тэр амтлагаан дээр би чамайг одоо энэ юм идчихэд дотгошоо оруулж үйлдвэртэй танилцуулсан заяа. За тэгээ ямар гоё юм те. Чи эдний зайцсан реклам тоглож байсан шүү дээ 2010. Бас 14 4 5. Би 14 онд эдний үйлдвэр дээр одоо бас бараг 9 жил өмнө 10 жилийн өмнө ирж ирсэн юм. Тэгээд одоо би яг 10 жилийн дараа намайг ирээч үзээч гэдгийгсэн байхгүй. Үнэхээр үйлдвэрийн доторх байгаа байдал, технологи те бүх юм өөрчлөгдсөн үү те. 100% өөрчлөгдсөн. За тэгэхээр бас нэг хүнсний юм гоё үйлдвэртэй дэлхийн стандарт нийцсэн юм том гоё үйлдвэртэй болж байгаад бол баяртай л. Мах импкс компани хийж байгаа Монголд анх удаа хийж байгаа махан бэкон. За энэ шарх 100-аа бол нэг 200 хэмдээр халааж гаад гэрийн нөхцөлд шүү дээ тий. Төлөгдөв дээ гэж. Яалаа гэж төлөгдөв. Яа гэж. Чи энэ нэг бүр ингээд нэг хүмүүст нэг намаа нэг бүр юу ч хийж чаддаггүй хүн шиг харагдуулах гээд төлөгдөвч гэж. За хахуу. Хахуу гэж. Тэр нөгөө нэг гол хаан суух жоохон тохгүй би чамд юу за баярлалаа ямар гоё. Бүргэр чи шаарчлаа. За Нямбогийнхан гарын бүргэр идэж үзэх юм байжээ. За энэ нөгөө нэг яриадсан. Түүнийг бүр шаржигсан байх юм шүү дээ. Асууд тест. Чи энэ бэкний чинь хийхдээ 28 хоног зарцуулсан юм байна л да. Ойролцоо. За. Тэгээд том махнаас хатаахад яг өөр нь хатаач хийд юм байна. Хоног хөрөмж тийм байдаг. Австри Германы технологиор хийж байгаа. Маш их хөдөлмөр ордог юм биш үү те? Энэ саламикс хийсэн тэр нэг Герман технологич нэрсэн байна. Би уулзч юм ярьж үзсэн. Тэгээ ерөнхийдөө Монгол мах ямар байна? Ийхэд ямар бэрхшээлүүд гарч ирэх гэдэг зөндөө ярилцсан л да. Тэг Монголд бол саламиг яг жинхэнэ технологиор салами гэдгээр нь хийж байгаа нь бол яг мах импкс хийж байгаа. Тэрнээс нэг бислэгтэй янз янзын салами гэсэн тэр салами биш. За. Жинхэнэ салами ингэрээ гарч байгаа. Яг одоо түүхийн махыг те хатаагаад давсалж хийдэг гэсэн шүү дээ. Бүх зүйлийг яг тэдний технологиор хийсэн юм. Тэгээд яг 10 жилийн өмнөхөөс л бүх огтөөр одоо жишээлбэл ингээд усаар шүршиж, уураар шүршиж, тэгээд хөөсөө цэвэрлдэг юм шаланк байгаа. Тэгээд тэргээр зүгээр битүү ингээд угааж. Хариуцлага угааж байгаа. Шоо угааж байгаа юм шиг ингээд угааж. Тэгээд ямар ч нэг цахилгааны маас энэ төр янз янзын тийм зүйл гарахгүй. Тэгээд үйлдвэр бол өөрөө л үнэхээр өрөө болгон үйлдвэрийн шат дамжлага болгон ингээд бүр яг стандартаар хийгддэг. Эрүүл ахуйн талаасаа бол манай мах импксийг гүцэх үйлдвэр байхгүй. Аадтаа бол тийм маш том өндөр үйлдвэрийн тонд орохоор яг нөгөө хэрэгж байгаа тоног хөрөмж энэ төр бол яг дэлхийн стандарт оччихлаа. Аргагүй шүү бүр 60 70 80 жилийн түүхтэй үйлдвэр учраас те. Тийм. Үйлдвэр тийм те. Чиз платер хийх, баярын ширээ, өдөө гадаа явахад тийм маш гоё. Тэгээс нь бүргэрний мах аюу гоё амттай шүү. Дотор байгаа одоо нөгөө дуучин ихтэй болохоор би бас чамд тайлбарлаж яхад бас жоохон төвхтэй бас үзэгчтэй хэлэх төвхтэй. Тэгэхээр бас одоо бас жоохон ярьчи те. Тийм. Ер нь түрүү хэлсэн те
Бүгд зүйл бол маш гоё, маш өндөр чанартай гоё үйлдвэр болчихлоо. Чи франчайз гэж мэдэндээ тий. Мэдгүй. За франчайз гэдэг чинь мэдэн шүү дээ. Хэлээд Монгол ямар франчайз вэ? Франчайзинг бизнес гэдэг олон одоо харин манад байгаа нь ямар газрууд вэ? За KFC байна, Pizza Hut тий одоо ухаантай да TCU Jason дэлгүүрээс 25 тий одоо Pizza Hut ч гэдэг юм уу KFC ч Tom Tom's мөн зөндөө олон бид нар чинь одоо жишээ нь CU-гийн зайц ч гэдэг юм уу одоо Pizza Hut-ын олон тэр махан бүтээгдэхүүн дахианаас бусдна. Дахианы махнаас бусдах бүх махан бүтээгдэхүүнээр махын бүс нийлж байгаа. Оо вау. Үнэхээр л бас уугуул дээр шүү. За энэ столсон бол орох уу? Тэгээ орой. Төмөр хамтдаа үйлдвэрийг зөвөр сонирхыг тань дуу чимээ ихтэй хүмүүс ажиллаж байгаа болохоор аль болох гойлоо саад болохгүй бага яриад. Тэгээ. Тэгээ. Чи яа идэв вэ? Одоо гарч ирээд идэв гэж бодоод байна. Одоо бүр амар үйлдвэр үүсгэж байна. Тэгээ. Оо яриад юм чи бод. Эднээс орчих. Одоо хараа гох юм. Над өнгөрөө. Тэгээд наашаа. Тэгэ гар. Гараад андруу. Гэрд нь унтахаар авах юм. Хэрчиж зүссэн бүтээгдэхүүнүүдийг бол тэнд бол ямар ч юм ааргүй орчин болгоод тэгээд неон гэрлэр вакуумчуудаа хайчт юм байна тийм. Бактери болон бичил биетэн бүгдээр ерөөсөй байхгүй болоо. Үйлдвэр бол үнэхээр гайхалтай сайн хийгдсэн байна. Одоо жишээлбэл одоо яг зориултын шал те энэ шалны чин доор одоо энэ зүйлүүдийг угаагаал нөгөө хаягдал хогнууд бол энэ доошогоо шууд ийшээгээ орчдөг юм байна. За үйлдвэрийн энэ гэрэл хаан энэ төр бол бүгд зориултын материалаар хийгдсэн. Эрүүл ахуй талаасаа бол одоо махын гисийг гүйцэх үйлдвэр бол Монгол байхгүй гэсэн ойлголттой болоод цэглгүй яах вэ? Би бол номер 1 л гэж боддог тийм. За ийшээ орцсомор хамтаа сонирхъя те. Энэ өрөө болохоор нөгөө одоо энэ Сагами болон Франкфурт зайц зэргийн зүсэг бүтээгдэхүүнүүдийн бүгдийн нөгөө утдаг өрөөнүүд юм байна шүү дээ. Утдаг одоо жишээ шарх шүүгээд юм байна. Бастро гэдэг дэлхийн бас нэгэн том мундаг брендийн ийм утдаг юм байна. Тэгээ энэ одоо жишээ нь Соргогийн ийм 100 байгаа юм байна. Бидний сайн мэдэх нөгөө Франкфуртыг энд ингээд утаад тэгээ ингээд усаар юу яд юм байна шүү дээ. Хөргөж байгаа юм те. Ор зүгээр. Тэгээ энд ойролцоогоор нэг 38 градус байх шиг байна тий. Тэр халуун байна энэ 140 градус халж байгаа юм чи аргагүй тахгүй энэс. Гарыг. За энэ нэг саяны яриад байсан Zorgo брендийн нөгөө утдаг хөрөмж гэж шүү дээ. Тэгээ нөгөө өөр утдаг гэдэг нь болохоор халуун агаараар бишээр хүүтнэр утдаг юм байна. Хүү хүүтнэр яг өөр гэсэн үг. Агарын бүгдийг сараад дотор нь бол одоо ямар ч нэм бактери үүсэх юм боломжгүй. За үйлдвэрт аяллаар явна гэдэг бол бас тоглоом биш юм байна бурхан минь те. Маш халуун байна. Одоо бүтээгдэхүүн байхгүй болохоор хоёлоо орчих болж байгаа юм те. Энэ нөгөө Zorgo гэдэг нөгөө түрүүний хэлсэн нөгөө хүүтнэр утдаг халуун агаараар бишээр хүүтнэр утаж яг өөр нь бий болгодог. Бүтээгдэхүүн юм дээр нэг байгаа. Өөрөө юм бэ. Бүтээгдэхүүн угаасаа. Тэгээд тийм биш шүү. Чи надад инээдээсээ зээлүүдийг болдог шүү. Гайгүй шүү. Энэ тэгээ яадаг өрөө гэлээ нэрчин төмөргсөн тэгээ нэрчин дээр ерөөсө бактери нэм бактериусаа тогтдохгүй. Тийм бас эмнэлэг төрөх эмнэлгүүдэд бас байдаг шүү дээ тий. Тийм үү? Тийм. Мистасны өрөө энэ төр байдаг бах тэ нэрээ. Нэрчин доторлогоо тий. Бурхан ууслаа зээл юм. За ер нь бол зөөр ингээд яг төрж байгаа сэтгэд гэх юм бол одоо ингээд би чи ингээд байшин барьж юундаа энийгээд байгаа юм бэ? Зүгээр л харж байна. Байшин барилга ингээд хараа явж байхад ингээд би чи ингээд шал нөгөө хөшгөний юу муу гэл ингээд маш сайн анзаараа явдаг. Тэгээд ерөнхийдөө бол яг нөгөө жинхэнэ яг хүнсний үйлдвэрийн зорилтоор бүх юмыг бол шийдсэн байна. Зүгээр ингээд жижиг хаалгыг харах төвтэй. Төрөний нөгөө нэг сордог халуун өрөв шүү бас юм биш те. Сордог гэдэг чиг сордог. Тийм чи яг чигээр хүүтнэр гэсэн шүү дээ. Хүүтнэр сорж байгаа юм байна. Тийм. Хоёул удах юм бол соруулах юм байна. Гадгүй. Тийм байна. Энэ бариад гарч ида тий. Тэгээд хугалцсан юм чи. Чи дараа нь дөрөвт гээд аваа. Тэгээд аваач.
Энэ бол маш хүүт өрөө. Тийм ээ. Энд нэг хасах төвч мөч баг шиг байна. Тийм ээ. Эндээ зүгээр уцаа гарч тий. гаач тий. Өвөл шиг үүдэн байна. Нэг халуун өрөөрөө ороод, хүүт өрөөрөө ороод, халуун үүдний хасах. Миний өмнө зөв бадрах гэдэг загаар тий. Энэ хаалга өдрийг харал та. Бүгд зөөлөлтэй тий. Энэ нөгөө төрний битээр яриадсан дээрээс нөгөө нэг неон гэргүүд насчт юм байна яг үйлдвэрлэл яваад тэгэхээр бүх юм автоматар савлагдана. А тэр 8 төрлийн салями хийж байгаа гэсэн. Яг бүтээгдэхүүн бол одоо хэрэглэгчийн гар дээр очиг байгаа. Энэ бол бүх юм нь одоо жишээлбэл дэлхийн стандартад одоо салями хаймыг яг ямар тоног хөрөмжөөр үйлдвэрлэв. Махимпс компани бол яг Герман, Австрийн тоног хөрөмжөөр үйлдвэрлэл бүрэн тоноглогдсон юм байна. Янзын болжээ. Ямар хатуу хүүтлээ арсал очоор. Би хатуу юм байна. Үгүй чиний хөлс гоожод бүр төрөө яваа. Чи одоо жоох ингэж зогсож маслаа юу байдлаар өндөрсгөө тогтлоо өмссөн юм. Чи одоо жоохон өсөж мөслөө чи. Ямар заав 30 см өндөрсгөө юм. 8 шүү дээ 8. За ингээд хүнсний мандаа үйлдвэр Монголын ууган үйлдвэрийн нэг Махимпс компанид зочлоо. Тэгээд 10 жилийн өмнө яг миний хийж исэн бичлэг энд гарч байна. Бас миний рекламынд гарч байна. Тийм тий. Тэгээд яг одоо гадны үйлдвэрүүд л ийм байдаг болов гэсэн сэтгэл. Яг ороод уур амьсгалууд яг тэг төрчин тий. Одоо ингээд хам тааз хэрэгж байгаа тоног төхөөрөмж аюулгүй байдал хүмүүсийн ажиллаж байгаа байдал зэрэг хатал үнэхээр Махимпс компани дэшээ бусдаас бол хол тасарсан байна. Тий, ариутгын систем надад маш их таалагдлаа. Үнэхээр бэстэйсэн шүү. Ямар ч байсан хүнсний аюулгүй байдал гэдэг нь дээд зэрэг хангаж ажиллаж байна. Тэгээд зэдэж гэсэндээ бас үйлдвэр таалагдсан байх гэж би бодож байна. Ямар ч байсан аялал маань амжилттай болоо. Тэгээд энэ бас зэдэгээс бусдыг рекламаар яа гэдэг анхны дугаар үлээ тий. Тий, Имбо маань бас маш их үйлдвэрийн талаар мэдээлэл мэдлэгтэй юм байна. Бас маш олон зүйлийг мэдэж авлаа. Тэгээд Махимпсийн хамт олондоо ажлын өндөр амжилтыг хүсье. Маш их баярлалаа.